Төв аймгийн Эрдэнэ төлөөлөгчдийн хурлын сонгуулийн 13 дугаар тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшигч Дэмбэрлийн Мөнхбаатар. Тэрээр 1978 онд Төв аймгийн Баянчанам суманд төрчээ. Төрсөн суманда ерхий боловсролыг эзэмшээд хөдөө аж ахуйн их сургуулийг хөдөө аж ахуйн үйлдвэрийн инженерээр бакалаврын зэрэг эзэмссэн. Төрийн удирдлагын менежер, төрийн захиргааны удирдлагын магистр. 2003 оноос Баянчанам сумын засаг даргын тамгын газрын төслийн нарийн бичгийн даргаар ажил хөдөлмөрийн гараагаа эхлүүлж, сумын засаг даргын орлогч, аймгийн Монгол Ардын намын хорооны дэд дарга, аймгийн засаг даргын орлогч, 2020 оноос аймгийн засаг дарга гих зэрэг төр захиргааны ажлыг нэр төртөөгөр хашиж байна. Аймгийн Иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч, тэргүүлэгч, Баянчанам сумын нутгийн зөвлөлийн тэргүүлэгч, аймгийн Монгол Ардын намын хорооны дэд дарга тэргүүлэгч. Төв аймгийн Иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн 13 дугаар тойрог Баянчанам сумд Монгол Ардын намаас нэр дэвшигч Дэмбэрлийн Мөнхбаатарыг бид дэмжиж байна. Баянчанамчууд та бүхэн үүргээ хариуцлагатайгаар ухамсарлаж, орон нутгийн сонгуультай идэвхтэй оролцоорой.